Телевизэд тэгш тэнцвэртэй мэдээллийг мэдээлэх үүргээ биелүүлэхгүй байна гэж хүндлэн гэж судлаачид дүгнэлт гаргажээ. Нийтдээ 5 телевизээр гарч байгаа мэдээлэл мониторинг хийсэн байна. Ингээд төвийг сагсан мэдээлэл 64% тав байжээ. Олон нийтэд санхүүждэг Монголын үндэсний олон нийтийн телевиз хамгийн хүртээмжтэй олон жил ажилласан гэдэг утгаар нь TV5, TV9, UBS 25 дугаар суваг телевизүүдийн эфирт шинжилгээ хийсэн байна. Аль алин тэнцвэртэй мэдээлэх үүргээ биелүүлэхгүй байна гэсэн дүгнэлт гарсан байгаа. Үүнээс бид тэнцвэртэй мэдээлж олон нийтэд үйлчлэх үүргээг хуулиар хүлээсэн олон нийтэд санхүүждэг үндэсний телевизийн үзүүлэлтүүдийг онцолж байна. Тэдний хувьд сурталчилгаа эхлэхээс өмнө далд сурталчилгааг сонгуультай холбоотой мэдээллийн 82% эзэлсэн. Мэдээллийн хөтөлбөрт шинжилгээ хийхэд 6 сарын 11-ээс 13-ны өдрүүдийн байдлаар 80% нь арчилсан намын тухай, 20% нь Монгол Ардын намын тухай мэдээлсэн байх юм а. Үндэсний олон нийтийн телевизийн хувьд бол дийлэнх цаг нь 39% нь арчилсан нам оногдсон бол TV9 бас 38% нь арчилсан нам. Тэгээд үлдсэн нөгөө 3 телевизийн дийлэнх цагийг бол Монгол Ардын намын сурталчилгаа мэдээлэл эзэлсэн харагдаж байна. Бид дагчдад оноос нь цагийг онцолж үзэхэд бол Монголын үндэсний олон нийтийн телевиз дээр тухайн мэдээллийн 22% эзэлсэн бол бас TV-с телевизийн хувьд 6%, тэгээд бусад телевизийн хувьд бол бид дагчдад оногдсон цаг 6 сарын 8-наас 10-ны хоорондох одоо судалгаанд бол байхгүй. Мөн сонгуулийн сэдвтэ мэдээллийн 39% нь ардчилсан намын тухай, 15% нь Монгол Ардын намын тухай мэдээлсэн байна. Үе үеийн засгийн газрын үед ирэх барьж байгаа нам нь олон нийтийн телевизээг өөрсдийнхөө цагаан хоолоо болгодог. Бичигдээг үе дүрм сонгуулийн үеэр ийхүү улам гарчээ. Монгол Ардын намыг ирэх барьж байх үед мөн л олон нийтийн телевиз тэдний мэдээлэлд сүр хүчнээс 2 дахин их цагийг зарцуулж байсныг бид баримтаас харж болохоор байна. 2008 оны улсын хурлын сонгуулиар Монгол Ардын намыг ирэх барьж байх үед олон телевизээр гарсан нийт сонгуулийн мэдээллийн 30% нь Монгол Ардын намд, 14% нь буюу түүнээс 2 дахин бага цагт нь ардчилсан намын тухай мэдээлэл гарч байжээ. Энэ мэдээллийг бид Globe International төрийн бас байгууллагын хийсэн мониторингийн тайлангаас авлаа.